Николай Носовын зохиол Үл мэдэх ба түүний нөхөд Үлсийн дээгүүр. Бөмбөрцөг газраас маш алгуур холдсон тул түүний агаарт хөөрч байгааг манай зоригт аялагчид мэдсэнгүй. Зөвхөн минутын дараа л сагсан дотроос өнгийн үзвэл тэр дор нөхтөн бөөгнөрөн зогсоод гараараа нь даллан үдэж бас малгайгаан өөдн чулуудаж харагдав. Тэндээс нөхтийнхэн дуу цуурайтаж сонсогдно. «Баяртай, баяртай!» гэж их мэдих нөхтийнхэн хамт хариуд нь хашгиралдав. Тэд бас малгайгаараа нь даллаа. Гейм хэжав яаран малгайгаан авах гэсэн боловч малгай нь байсангүй. «Журмын нөхөд минь зогсооч, бөмбөрцгөн зогсоогоч, би ингэртэй малгайгаа мартчихаж!» гэж түүнийг хашгирахад «Чи дандаа л юмаа мартаж байдаг хааша юм бэ?» гэж өглөөж яв өглөө. «Бөмбөрцгийг одоо зогсооч болохгүй, доторх агаар нь хөрхөөс нааш доош буулгүй нисэн» хэмээн их мэтхийн тайлбарлахад «Би тэгэд малгайгүй нисэх юм уу?» гэж гейм хэжав гомдов. «Чи малгайгаа орондороос олсон шүү дээ» гэж боовхон хэлэхэд «Тэрч тийм л дээ, гэсэн ч би халууцаад ширээн дээр аваа тавьчихсан байсан. Тэгээд нисэх болоход өмсгөө ам үлдэс мартчихж». «Чи дандаа л юмыг ам үлдэс мартчихлаа гэж байх юм» гэж өглөөж ав хэлв. «Хөөй, нөхдөө, манай байш нь доор үлдчихж хараач» гэж үл мэдэх гинт хашгирлаа. Нөхд нь инээлтэхэд өглөөж ав. «Байшингаа бидэнтэй хамт нисэх гэж бодоо юу» гэв. «Би тэгж бодоогүй л дээ. Зүгээр л байшингаа харагдахаар нь тэгж хэлсэн юм. Урд нь бид үргэлж л байшиндаа байдагсан. Одоо тэгэхэд агаарын бөмбөрцгөр нисэж явна» гэж үл мэдэх хэллээ. «Нээсч л байна, хашааш нисэх юм яаж мэдхүү» гэж өглөөж ав өглөхэд үл мэдэх. «Чи агаарын бөмбөрцөг дээр ч амар заяа үзүүлэхгүй өглөөд л байх юм. Дургуй чи хүрээд байгаа бол зайлхал үгүй юм. Энд чи би хаашаа зайлах юм? Болцгоо, агаарт байгаагаа мэдхгүй юу гэдэл хэрэлдээд байна» гэж их мэдих зандран тэднийг боливлов. Агаарын бөмбөрцөг улам дээш хөөрсөөр цэцэгт хот бүхлээр алган дээр байгаа мэт харагдах болов. Байшингууд бүр өөдсийн төдий юм үзэгдэж тожгорууд хэдийн харагдахгүй болжээ. Бөмбөрцөг улам улмаар салхинаа хөөгдөн удалгүй хот алс ард хоцров. Их мэдих халааснаасаа луужин гаргаж бөмбөрцгийн явж байгаа зүгийг тогтоо. Луучин гэдэг соронзон зүйтэй жижигхэн төмөр хайрцаг юм. Түүний соронзон зүв үргэлж хойд зүгийг заа. Хэрв луучингийн зүг ажиглаж явбал буцах замаа хялбархан олно. Иймээс ч их мэдих луучин авч гарчээ. «Салих бидний хойд зүг рүү аваачиж байгаа учир бид өмнө зүг рүү буцах болно» гэж их мэдих мэдэгдв. Агаарын бөмбөрцөг тал дээр нисэн бүр дээш хөөрөв. Хот алсын алст далдрав. Өргөс хэмхийн горьг тээр дор нарийн тууз мэт мушигралтан урсан. Талын дунд дайралддаг моднууд жижигхэн саглагар бут мэт үзэгдэн. Боовхон гинэт газраар ямар нэгэн жижигхэн хар юм бөмбөрцгийг даган гүйх мэт хурдлан яваа хараад. «Нөхдөө, хараач, бидний араас нэг юм гүйж явна» гэж хашгирв. Бүгд түүнийг харцгаав. «Хараач, голын дээгүүр харьяагад гарчихлаа» гэж гейм хэжавыг хашгирахад яарууж ав. «Энд чи юу вэ? Бас модон дээгүүр харьяагад гарчихлаа» гэв. Агаарын бөмбөрцөг ой дээгүүр нисэхэд нөгөө хар толб модны орой данжин хурдлав. Доктор үрлэхэн хамар дээрээ шилэн тохож байгаад харсан чи таньсангүй. Гэтэл үл мэдэх «Ха! Би мэдлээ, хамгийн түрүүнд мэдлээ. Энэ чинь манай хөдөр байна. Би түүнийг авхаа мартаж орхиж шүү дээ. Тэгээд л тэр бидний хойноос гүйж яваа юм» гэж хашгирахад сумхан. «Юу гэнэ чи хөдөр энд л байна шүү дээ. Миний сандалтаар сууж байна» гэжээ. «Тэгвэл энэ юу юм? Их мэдхэ чи таньж магадгүй» гэж гэмгүүж явыг асуухад их мэдих луужингаан далд хийгээд доош харав. Тэгээд инээж «Энэ чинь бидний сүудрэл байна шүү дээ». «Юу? Бидний сүудэр гинэ» гэж үл мэдих гайхав. «Гайхах юу байх вэ? Агаарын бөмбөрцгийн сүудэр. Бидний агаараар нисэхэд сүудэр маань газраргүй». Тожгорууд сүудрийг удтал ажиглжээ. Тэр нь улам баг болсоор сүулдэн алга болов. «Сүудэр хаач вэ?
химийн тожигруудыг сандралтахад. Бид их өндөрт хөөрсөн учир сүүдэр харагдахгүй болчиход байна гэдгийг их мэдих тайлбарлав. Сус арвага сүүдрээ үзэхэ болчихдог ёстой нэг завхарсан юм чил энэ байна да гэж өглөөж ав өглөж гарчээ. Бас л өглөөд гарла яасан зовлонтой амтэн бэ чи тайван байлгадгүй гэж үл мэдхийн дургу үзэхэд тайван гин шүү юуны чин тайван хэрвээ тайван байл гэвэл гэртээ суу чи өөрөө суу би тайван байхыг хүсэхгүй дахиад л хэрэлдэх нь та нарыг чин газар дээр буулгахаас өөр аргагүй болох нь дээ гэж их мэдхийн зандрахад тэр хоёр хулчигаад дуугүй болов. Энэ үед агарын бөмбөрцөг утаа юм уу манан юм уу аль нь мэдгэдэггүй нэг юмд орчихов. Доорх газар ч харагдхан болж эргэн тойрон цагаан хөшиг татсан мэт болжээ. Энэ юу вэ? Энэ юу вэ? Юун утаа вэ? Гэж бүгд хашгиралдахад. Энд чинь утаа биш үүл. Бид үүлэнд тулжээ. Одоо үүлэн дотор нисэн гэж их мэдих тетэнд учрыг хэлжээ. Гэтэл үл мэдих эсрэг үүсэж чи худлаа хэлж байна. Үүл чинь овь осны эдмэг шиг шингэн байдаг. Тэгэхэд энэ чинь маран шиг л юм. Үүл юунаас тогтдог гэж чи бодож байна? Үүл манангаас л тогтон шүү дээ. Харин холоос л тэгж нягт юм шиг харагдаж байгаа юм. Үл мэдих их мэдхийн хэлсэн энэ үгэнд итгсэнгүй. Нөхөд минь үүний үгийг битгий сонсоо. Их юм мэддэг болох гэж худлаа хэлж байгаа юм. Үнэндээ бол юу ч мэдэхгүй. Үүлийг манан гэхэд би итгэнэ гэж бодоё юу? Үүл чинь эдмэг. Би ямар эдмэг ууж үзээгүй биш гэв. Удалгүй бөмбөрцөг үүлнээс дээш хөөрөн гарч нисв. Үл мэдих сагснаасаа өнгийн доор нь газар биш үүл байхыг хараад дуу алдан. Ээ эцэг чинь тэнгэр доор байх ч юу? Бидний хөл дээш харчихад нисэж явна. Яагаад хөл дээш харсан гэж өөрсдөө харахгүй юу? Бидний хөл доор тэнгэр байна. Тэгээд хөл дээш харч шүү дээ. Үгүй дээ. Бид үүлэн дээгүр нисэж яваа юм. Бид үүлнээс дээш гарсан учир үүл бидэн дээр биш доор байгаа гэж их мэдих тайлбарллаа. Үл мэдих үүнд бас л итгэсэнгүй. Тэр байрандаа суугаад толгой дээрх малгайгаа чанга доош дарж байв. Нэгэнтэл хөлөө дээш харуулаад сууж байгаагаас хойш малгай уруугаа очно гэж боджээ. Салхи бөмбөрцгийг үүлний дээгүүр хурднаар туусаар байв. Гэтэл утсангүй бөмбөрцөг доошлохыг бүгд мэджээ. Яагаад би доошлоод явдаг вүлээ гэж тожигрууд сэтгэл төгсчээ. Их мэдих тетэнд бөмбөрцгийн доторх агаар хөрж эхэлж байна гэдгийг тайлбарлав. Тэгвэл бид газар дээр буух нь гэж яаруу жав асуухад их мэдих хэлсэн нь яах гэж бид элстэй шуудаануу давлаа да. Сагсан дотроос элсээ гаргаж авах хэрэгтэй. Тэгвэл бид дахин өөд хөөрнө. Үүнийг сонсоод гимгүү жав яаран нэгэн шуудаатай элсийг шүүрэн авч доош шидэв. Яаж байгаа юм? Шуудаатай нь шидэж болдго юм уу? Ямар нэгэн хүний толгой дээр унаж болно штэ гэж их мэдхийг зандрахад гимгүү жав гимгүй цохихгүй гэж их мэдих түүнийг ээлгэлж гимгүй цохихгүй гэн шүү. Шуудааныхаа амыг тайлаад элсээ асгах хэрэгтэй гэж би одоохон асгачихъя гэ хамаагүй жав өөр нэг шуудааны амыг зад татан сагсан дотроо элсээ асгав. Их мэдих толгой сэгсрэн мөн ч цэцэн хоёроо эл сагсандаа хэвэрэ үлдэхэд ямар нэмэр байх юм? Ингэснээр бөмбөрцөг хөөрөхгүй шүү дээ гэж. Хамаагүй би одоохон арилгачихна гэд хамаагүй жав сагсан доторх элсийг гараараа атгаж цацсан. Гэмхэж жав сандран аяархаа нүд рүү оруулчихна гэж хашгиравч хамаагүй жав. Хамаагүй оруулахгүй гэж хэлэн нүдэнд нь юм оруулчихжээ. Бүгдээрээ л хамаагүй жавыг загнаж эхлэхэд гэмгүү жав элс хоожуулах гээд хутгаар сагсны ёроолд том нөх гаргачихжээ. Их мэдих түүнийг хараад "Хүчи болооч яаж байгаа чи энэ вэ? Чи сагсанд нөх гаргачих юм бол бид бүгд доошо унах шүү дээ" гэж хашгирчээ. Гэмгүү "Тийм юм болохгүй" гэж хэлэхэд их мэдих түүний хутгийг нь авч "Гэмгүү хамаагүй гэхээс өөр юм та хоёрт байхгүй" гэж загнажээ. Нөхөр элс хоожиж бөмбөрцөг хөнгөрөн дахин дээш дэгдэв. Хөвгүүд ихэл бахархан сагснаасаа өнгийцгөн бөмбөрцөг дахин хөөрсөн явдалд баярлаж байв. Үргэлж сэтгэл нь дурмчхан байдаг өглөөж явал нэг доошо нэг дээшээ юу л болоод байна даа. Бөмбөрцөг хизээ ингэд нисэж байсан юм химэн үгэлсээр байв. Бас сахар мэрэд сууж байгаа боохныг хараад хэлхүүгэн олж ядан "Чи бас юугаа мэрэд байгаа юм те" гэжээ.
Миний халаасанд сахар байхаар нь л идээд сууч байна. Сахар мэрэх цагаа мөн ч олжтэй. Дахиад л доошо унахад чи сахараа мэдэрээ. Би ийм хүнд ачаа тээж яваад яах вэ? Эчхүл бөмбөрцөг хөнгөрөөд улам дээшөө хөөрнө гэж бовхны хэлэхэд өглөөж яв тэсэж ядан. Мэрэ мэр юу болохыг нь харамцгаагүй гэжээ.